Цагаараа дэрэг хөдлөх юм байна өөртөө. Өөртөө үүдээ. Аа бидүүд савлуу үйлчлэгч бид үүдээ. Ажлын хүмүүс ийм сайхан бишэл төхөөрөмж өгсөн. Та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд хотын иргэдтэй, ард иргэдтэй хогоо битээ аяраа цэвэрхэн байлгараа гэж уриалъя. Яа тийм байх юм. Энэ төхөөрөмж нь одоо ажлыг маш хөнгөвчилж, одоо маш их тийм муухай бохир зүйлийг одоо сайхан цэвэрлэж. Энэ бол байгаль одоо шүүр өрөөл одоо ингэ үүдэж чи би уудаг байсан бол энэ бишэл төхөөрөмж гарчирсанаас хойш маш их ажлын одоо 50% баг хөнгөвчлчихэж гэж хэлж байна. Тэгээд тав тухтай орчин. Сайхан байна, баяртай байна. Thank you.